За ингээ одоо маргааш чуулган завсарлаж байна. Тэр тамгын газарт сандаж хэдэг үг хэлэхгүй болохгүй. Одоо ер нь сулрсаар сулрсаар манай их хурл бол үндсэндээ бол баг татан буугдсан шиг болж байгаа шүү. Үйл ажиллагаа бол маш сул болсон. Тэгэхээр гишүүд бол ажил хийх ямар ч болцоог бол. Би бол одоо энэ тав дахь парламентаа сууж ийм муу ажиллаж байсан тамгын газрыг мэдэхгүй. Хэлж асуудал дандаа тодорхой биш. Байнга ороод дандаа тодорхой биш. Чуулганы хэлцэх асуудлуудаар материалууд ерөөсө тарагдахгүй. Одоо тэгээд бид нар энэ шал өөр юм аваад суучдаг. Их хурлын дараа шал өөр юм уншиж. Бид нар урдаа хэлцэх асуудлыг шал өөр юм аваад сууч. Энэ доктор тарааж байгаа материал гэхэд ерөөсө оочин цооч байгаа нь байхгүй нэх. Ийм байдлаар цааш явахгүй. Тэгэд байнга ороод эд хороо төр хороо энэ засварлаганаар бол ажиллах ёстой. Хамгийн газар амралтаа зохицуулаад энэ байгууллагуудыг ажиллуулж тал дээр анхаармаар байна. Үндэ хэлэхэд маш олон одоо нийгмийг түгшээсэн нийгмийн анхаарлыг татсан асуудлууд одоо яг ингээд ажлын зохион байгуулалтгүйгээс өнөөдөр ингээд зүгээр задгаа хаяал бид нар магаш тараа явах гэж байна шүү дээ. Төрөн та бүхэн мэдж байгаа. Хууль зүйн байгуулалтын оронд ажиллаж гараад олон улсын парламентын холбооны гаргасан дүгнэлтийн талаар санал дүгнэлтээ гаргасан. Одоо их хурлын даргын ширээн дээр байж байгаа, тамгын газар дээр байж байгаа. Тэрэн дээр гурван анхаарах санал байж байгаа, хэрэгжүүлэх санал. Одоо төр хороо байгуулъя гэж. Тэр асуудал яагаад өнөөдөр хэлцдэггүйсээр энэ чуулган тарж. Хоёрд нь тусгай хяналтын хороогоор тэр нууцын материал орж болохгүй учраас тусгай хяналтын хороо хуралдуулаад тэндээс ажлын хэсэг гаргаад дүгнэлт гаргаулъя гэсэн. Ийм асуудлууд ингээд өнөөдөр задгаа үлдчихэ. За, оюу толгой асуудлаар тэр их дагуу даргатай том ажлын хэсэг гарсан. Энийг дүнг сонсохгүй чуулган завсарлах гэж. Эрдэнтийн 51% дээр санж матууд даргатай ажлын хэсэг гарсан. Энийг дүнг сонсохгүй тарах гэж байна. Ерөөсө ийм том том нээлттэй асуудлууд бол үлдчихэж байгаа. Дээр нь одоо гишүүд яриад байгаа 60 тэрбум дээр гишүүдийн одоо нийтийн сонсгол хийх гар үсэг зураад саналаа өгсөн байгаа. Энэ бас одоо тодорхойгүй үлдлээ. За, өчтөр Нямдор сайд бол дэндүү хариуцлагагүй мэдгэд хийж хэлээ л дээ. За, одоо ингээд тэр захиргааны хууль батлахгүй бол одоо Эрдэнтийн 49% ингээд алдчихж байгаамаа. Энд ардсан нам буруутай гэж. Би энийг хижээч хүлэмшөөрөхгүй. Ардсан нам энд ямар ч хамаа байхгүй. Ардсан нам дүнд буруу байхгүй. Сонгуулиар ардсан намыг гүтгэж ард түмний саналыг авч таанар 65% гарч ирсэн. Таанар энийг шийдэд 2 жил гаруй хугацаа байлаа. Одоо Монгол улсын шүүхийг татан болгож Монгол улсыг ерөөсөө одоо үндсэн хуулийн хямралд оруулахгүй бол энэ Эрдэнтийн 49% бид шийдэж чадахгүй гэсэн ийм яриа сууж байгаа бол одоо энэ их хурл тарах хэрэгтэй. Ард түмэн дахид сонголтоо хийж тэрийн чаддаг их хурл чаддаг засгийн газраа бүрдүүлэх хэрэгтэй. Тэгвэл таанар ард түмний хуурсан болж байна. Тийм мэдгдлийг бол хүлээж авах ямарч болцоо байхгүй. Нямдор сайд энийг анхаармаар байна. Ийм үн цэнээр өнөөдөр бид Монголын төрөөр бол тоолж болохгүй. Засгийн газар үнэхээр асуудлаа шийддэг бол шийдэл энэ Монгол улс хуультай эзэнтэй ард түмний өмнө өгсөн амлалтаа бид үл явах хэрэгтэй. Одоо сонгуул энэ яг би хэлж байгаа 49% дахиж 2 сонгуул хийх гэж байгаа гэж. Яг үнэн болж таарж байгаа байхгүй. Одоо тэгээд өөрснөө цаана байгаа учраас ардсан нам дээр тохож энэ сонгуулийг хийх бэлтгэл рүүгээ орж байна. Одоо та нар хэнтийн сонгуул тэгээд иргэжлээс сүлээд 20 оны сонгуул гээд ерөөсөө энэ бүх та нарын зорилго бол илчлэгдэж байна шүү гэдгийг л аль биесээр хэлээ.